Ой ой ой. Оо, хайчих байгаа чи. Энэ цэцгийг хаях гэж байна. Яачихсан? Өөх, чи наа цэцэг яага хаячихсан бэ нараа? Би тэгээгүй. Бүр үхсэн байж таа наа цэцэг чинь. Би тэгээгүй гэдэг шүү дээ. Үгүй, тэгээ чамаас өөр хэн ингэт юм? Энэ чи өөрөө үхсэн бай, тэгээ чамайг мэдэхээс өмнө хаях гэж байна. Үгүй, тэгээ би мэдчихлээ ш наадахыг чи одоо. Чи согтуу байхдаа дээрээс нь шээдсэн юм шүү новшч. Солиор ч юм уу ингэ солиороод идэв. Би яхаараа цэцгэн дээр шээж идэв. Үгүй, тэгээ энэ яхаар үхт юм өөрөө? Үгүй, тэгээ наадахаа чи ингээ өөр арчилж чадахгүй ингээ алаа ичиж байгаа үстэй наадахыг чи. Одоо наадахыг чи ээж харуул яах вэ? Бонтог. Ингээ хамаг юмыг над дээр тухдаг чи өөрөө. Тэгээ тийм болохоор чи би энийг чи хаях гэж байсан юм. Үгүй, тэгээ чи зүг зүгээрээс нь цэцэг ингээ. Алга болно миний буруу. Юм үхэх нь миний буруу. Аягаа угаагаагүй миний буруу. Тэгээ штэ. Чиний буруу гэж байна уу? Чи дүү юм байгаа зү. Тэг солиорч. Огч юм яах гэдэг юм. Хм? Ээж мэдвэл одоо тэгээ намайг л загна шүү. Үгүй, тэгээ штэ тэгээд. Наа цэцгээ аваад ийшээ яв. Яах юм энийг чи солиороод тийм. Юу яах юм гэж. Аваач тийшээ тавь. Тэгээ усалж босдохгүй юм. Тэнэг юм. Үгүй, тэгээ амьдрдаг амьдрах байлгүй дээ наа чин. Энэ яаж амьдрдаг чи дээрээс нь шээдсэн юм шүү согтуу байхдаа. Солиороо би солиороод юм. Би яхаараа шээд юм дээрээс нь. Тэгээ одоо энийг чи яах юм? Үгүй, харин тэгээ яах юм наадах чи одоо. Чи амьдруул тэгвэл мэ. Шидтэй юм бол. За тэгвэл чи ээжийг ирэхээс өмнө гаргаа хаячих юм дүү. Гаргаа хаячих, харин гаргаа хаячих гэж чи тэнэг юм ааш юм барих чи юм уу. Оо ч юм уу одоо юу гээд байгаа юм бэ? Би архич юм уу? Ха, архи уудаг штэ. Үгүй, тэгээ би архич юм уу солиороод орож. Архи уудаг штэ. За наадахаа гаргаа хай. Оо, эсвэл энийг ингээ маргааш чамайг ажилдаа явах чинь доо цонхоор хаячих. Ч юм уу тэгээ дээрээс юм шиддгээ болиорой. Над цэцэгтэй ваартай цэцэг мэцэг дээрээс толгой дээр шиж алах нь уу чи намайг. Үгүй, зүгээр ингээ яг тэр үеэр хаяул гоё юм байна л гэж штэ. Солиорой дээ. Одоо гаргаа хай наадах. Яв ийш. За. Дургаа той. Гаргаа хаяарай чи тэгээд гаргаа хаяя. Цааш дэмий тэний алга болчих юм. Зарчих юм уу гшүүн? Юу гээд байгаа юм бэ чи? Үгүй, тэгээ наа үхсэн цэцэг хэн авд юм бэ? Бацаанууд авнаа, батараа өгчүүн. Чи өөрөө бацаан юм байж маялаад ах юм. Нээрээ наадуул чи намайг ахаа ахаа гэдэг юм чи. За тэгвэл зарна уу яана уу өөрөө мэд. За тэгээ гаргаа хаячих заяа. Хүн амьтан амьтан зодуул цохиулчаад тэгээ солиороод юм. Чи байгаа биш дээ өгшүүн, юу зодуулах вэ дээ. За гар тэгээ. За гаргаа хаячих. Алга болчих уу тэгээд. Алга болохгүй шүү дээ. Найз охинтойгоо нэг уулзаж өөр энэ. Ч юм уу найз охингүй гэж яасан? Найз охинтой шүү дээ би. Байгаа мó яг? Байгаа жинхнээсээ. Тэгээ агаатайгаа хэзээ танилцуулах юм. Чамтай танилцуулахгүй юм. Яхаараа тэгч. Би чамтай найз охиноо танилцуулсан биз дээ. Мө тэр ч угаасаа бараг миний найз биш. Ч юм уу. Өндөө өндөө. Би тийм маялаад. Ана надад хайртай гэсэн яага. За. Хөөрхөн бандгар хүү байна. Ёстой чамайг ёстой өөрийгөө авчихсан авчихсан. Би тэгэхээр нь гэртээ очиж очиж гээд. За. Солиороод. За. Гар. А гаргаа юм дөө. За. Чи гаргаа юм уу? Ч юм уу яах гээд юм. Чи гаргаа. За би гаргаа чи. За. За гэрээ цэвэрлээ байж юм дөө. Орж ирэхдээ нэг ундаа аваад ороод ирээ юм. Чи давраад. Тэг. Чи наад цэцгээ зарна гэв штэ тэгээ ундаа аваад ороод ир. Одоо тэгээ доо. За. Аа нэг би бас чамайг нэг тэжээчих юм аа. Аа ч юм уу ёо би тийм маялаад байгаа. За гарч ирээ заа юу. За алга болчих тэгээд. За.